Сайн байцгаана уу? За өнөөдөр Altis брендийнхаа клиник эндүүтэй хамтдаа танилццгаая. За сав баглаа боолын хувьд бол үнэхээр маш гоё санагцсан. За тэгээд эндүүн дотроо сетэндээ клиникийн маань энэ пад нь ингээд дагалцсан байгаа. За тэгээд падаа бас хамтдаа туршиж үзнэ. За тэгээд эндүүтийн хамтдаа танилццгаая. За клиник эндүү маань өргөн нь ерөнхийдөө иймэрхүү өргөнтэй байгаа. За жоохон хүнддүү талдаа энэ эндүү байгаа. За тэгэнгүүт Altis брендийн эндүүнүүдийг ингээ харах юм бол эндээ дандаа энэ нүхтэй байгаа. За тэгэнгүүтээ бид нарын авч хэрэглэж байгаа цэнгэлдэг эндүү маань хүртэл юм хоёр талдаа юм нүхтэй. За тэгээд орогч маань хүртэл эндээ энэ нүх байгаа. За энэ нүх маань ямар учиртай вэ гэхлээр одоо энэ эндүүний одоо уул байгаа тийм эндүүний уул маань биднэрт маш их эерэг явнаар бидний үсийг ингээд түлдэг. За дээрэс нь гимтээдэг. За өнгийг ингээд алдуулдаг ийм байдаг бол Altis брендийн маань энэ бүтээгдэхүүн болохоор энэ нүхээрээ сүрэг явны гадагш нь ялгаруулдаг. За энэ сүрэг явн маань ялгарснараа яаж байгаа вэ гэхлээр үсийг одоо чийгшүүлнэ. За гимтэхээс хамгаална. Ер нь бол үсний гимтлийг маш бага хуваар гинтэх юм боломжтойгоор энэ бүтээгдэхүүнийг бол гаргасан байгаа. За Altis брэнд маань бол ер нь бол маш их юм судалгаан дээр тулгуурлаж бүтээгдэхүүнүүдээ бол гаргах юм билэ. За тэгээд удахгүй бас маш гоё сэнсэн ингээд 6 сараас эхлээ худалдаанд гаргаж байгаа. Тэгээд тэрийг нь бас би та бүхэнд танилцуулах болно. За тэгээд энэ эндүүний онцлог давуу тал юу вэ гэхээр энгийн эндүүгээр ашиглаж болно. За хоёрт нь клиник эндүүгээр бас ашиглаж болно. За клиник гэж юу вэ гэхээр ийм пад байгаа. Одоо энэ пад нь болохоор эндүүндээ дагалдаж очдог байгаа. За энэ падаа ингээд эндүүндээ хийгээд одоо бид нар бол хамгийн энгийнээр бодглохлээр өсчөнд очиод клиник хийлэгдээ те. Тэр клиник үйлчлэгийг одоо гэртээ бид нар хийх боломжтой болж байна гэсэн. За тэгээ ер нь бол Altis брэнд маань энэ клиникийн дүүрээс сонс ер нь бол анхдагч гэж явж байгаа. За одоо мэдээж хэрэг икон хэмжээгээр ийм бүтээгдэхүүнүүд бол аль хэдийн гараад ирсэн гэлээ. Гэхдээ яг өөрт нь падан зориулсан ийм эндүү бол одоо бараг анх удаа Altis брэнд маань гаргаж ирсэн байгаа. За ингээд клиник эндүүнийхээ падыг эндээ ингээ хийчихнэ. Тэнгүүтээ энд нь асар товчно байгаа. За асар товчоо ингээд дарангууд одоо энгийн тохиргоо. Энгийн тохиргоо нь болохоор 110-аас 220 хүртэл 220 хүртэл ингээ нэг тал руугаа ирүүлээд 220 хүртэл тохируулж болно. За энэ болохоор энгийн одоо үсний арчилгаа, үс одоо эндүүдэх, за булчилгах, жоолгоо эндүүдэх гэсэн ийм арчилгаанд бол энэ энгийн үйлчлэгийг ашиглана. За эндээсээ эсрэг тийшээ ингээ эргүүлнэ штэ. Тэнгүүд C буюу клиник гэдэг мод руугаа ингээ шилжиж байгаа. За клиник мод нь болохоор 60, 70, 80 гэсэн 3 тохиргоон дээр үсээ клиник боломжтой болж байгаа. За тохиргоон дээр нэмэлтээр за асаах товчийг нэг дарах юм бол ёон буюу улаан бичиг гарч ирж байгаа. За дахиад нэг дарах юм бол улаан бичиг нь алга болж байгаа. За алга болох юм бол сүрэг ёоноор бидний үсийг хамгаалахгүй байна гэсэн үг. Тэгэхээр заавал ёон гэсэн улаан бичгийг нь гаргаж иж ашиглах юм бол үсийг маань илүү сайн хамгаалж өгнө гэсэн үг шүү. За тэгээд энэ дээрээс нэмэлтээр хэлэх юм маань юу гэхээр доктор Relax-ийн маань шампунь клиник Pondex клиник гэдэг ийм үйлчлэгтэй шампунь байгаа. За энэ шампунь маань гарч ирснээр энэ эндүүг ашиглах боломжтой болж байгаа. Зүгээр энгийн одоо ангилжуулагч тритментээр бол энийг хийх боломжгүй. Зөвхөн энэ одоо доктор Relax-ийн Pondex клиник гэдэг энэ шампунаар одоо энэ эндүүг ашиглах боломжтой гэсэн. За тэгээд хамтдаа угаагаад эндүүгээрээ үсэндээ клиник хийгээд үзье. За тэгээд би өнөөдөр энэ бичлэгийг хийхдээ ер нь хэд хоног өвөө шампунаар үсээ ингээд угааж үзсэн байгаа. За өвөө шампунаар үсээ угааж үзсэн чинь үс мэн ингээд бүр амар ингээд салаалаад ийм болсон. Тэгээд би бичлэгэн дээр сайн харагдахгүй байх шиг байна. Одоо ингээ харах юм бол нилээ ингээд гинтэд битсэн байж байгаа. Доктор Relax-ийн шампуны маань давуу тал нь юу вэ гэхээр хамгийн гол зүйл нь одоо энэ хугарсан, салаалсан одоо гинтсэн үсийг ингэж эргэж холбон за салааг нь байхгүй болгоно. Үнэхээр байхгүй болно. Нэг удаагийн угаалтаа ямар амар үр дүнд хүрч байгааг шууд харах боломжтой болдог. Дээрээс нь argan oil гэдэг одоо тос орсон. За энэ тос маань болохоор үсийг маш гоё зөвлөхөн болгоно. За дээрээс нь гялалцуулна. За тэгээд Монголд болохоор ингээд угаахгүй удаад тахаар тослогдод байдаг тийм. Солонгост бол өдөр болго угаадаг. Монголд бол нэг 2-3 хоногтой нэг угаадаг гэж хүмүүс ярьд юм билээ. Тэгэхээр тэр тослохыг бол хэмжээгээр ингэж багасгадаг. Тэгээд угаасан хүмүүс маань ер нь бол тослохдохгүй байна. 2-3 хоноод ингээд байсан ч гэсэндээ зүгээр юм гэсэн сэтгэлдүүд маш их ирсэн байгаа. За тэгээд хамтдаа доктор Relax-ийн шампунаар угаагаад тэгээд клиник эндүүгээрээ клиник хамтдаа хийгээд үзье.